сургаалт өгс. 29-р бүлэг. Олон зэмлүүлэгч хөзүүн хөссөн хэвээр байгч хүн нэг л өдөр эдгэшгүйгээр ойчих бол. Зөв шударга хүн дэвжих тусам ард түм баяр жаргалтай байдаг. Харин хар санаатай хүн удирдавас ард олон халаглана. Мэргэн ухаан дуртай хүн эцгэн баярлуулдаг. Харин садар эмстэй нөхцөгч эд хөрөнгөн барж дуусна. Шударга ёсоор дамжуулан хаан улс орныг докторжуулдаг. Харин хэл хахуул авдаг хүн улс орноо нураадаг. Хөрштөн бэлдүүлдэг хүн өөрийгөө өргөтж буу хэрэг. Хорон муу хүн нүгэл хийлэнстэй өргөтүүлдэг. Харин зөв шударга хүн дуулж байсдаг. Зөв шударга хүн ядуусын эрхийн төлөө санаа тавьдаг бол хар санаатай хүн үүнийг үл ойлгоно. Жигшигчд хотод өөмийн самун дэгдээдэг. Харин мэрэгэн хүмүүс уур хилэнг зайлуулна. Мэргэн хүн мунхагтай маргаж байхад мунхаг нь хэлгэндэг, эсвэл элгэлдэг бөгөөд зогсохгүй. Цус урсгагч нар гимгүү хүнийг үдсэн яддаг бол цэх шулуун хүмүүс түүний аминд санаа тавина. Мунхаг хүн уур уцаараа барьж үлч чадна, харин мэргэн хүн уурыг барьдаг. Өдөртөгч хүн худал хуурмагт анхаарлаа хандуулвас бүх шадар үйлчлэгчт нь хар санаатнууд болж хувирна. Ядуу хүн ба даралгч хоёрын нийтлэг зүйл гэвэл эдсэн тэд хоёрын хоёулангийнхэн нүдэнд гэрэл тусахдаг. Хэрв хаан ядуусыг шударгаар шүүх аваас хаан ширээн мөнхөд догтоно. Сава зэмлэл хоёула мэрэгэн ухааныг өгнө. Харин дур зоргоороо аашлагч хүүхэд ихийн ичгүүрт оруулна. Хар санаатай хүмүүс олширх тусам гэм нүгэл ихсэн, харин зөв шударга хүн тэдний сүрлийг үзнэ. Хүүгээ сахилгажуул. Тэгвээс хүүчин чамд тайвшрилэг өх хагаад сэтгэлийн чинь баярлуулах болно. Алсын хараа байхгүй бол ард түмэн дэгж урамгүй байна, харин хуулийг сахигч нь жаргалтай билээ. Зарцыг зөвхөн үгээрээ заавруулж болохгүй. Учир нь тэрээр ойлгосон ч хариу үйлдэл хийхгүй. Хэлэх үгэндээ яруу нэг нэг чи хардаг үзээ. Мунхаг нэг нь тийм үнээс ч илүү засрах найдваргүй. Хэрв хүн зарцаа багаас нь эрхлүүлэх юм бол эцэст нь тэр түүний хүү болчихвээ. Ууртай хүн эвдрэлцлийг өдөөнө, түргэн зантай хүн гэм нүгэл давтана. Бардам зан нь хүнийг дорд болгоно, харин даруу сүнс хүндтгэл хүлээдэг. Хулгайчтай хамсагч болвоос амиа үзэн ядж байгаа хэрэг юм. Тэр хараал зүхлийг сонсдогч мэдүүлгээс өгнө. Хүний айдас болвоос занг юм, харин эзэнд итгэдэг хүн өргөмжлөгдөн. Олон хүн удирдагчин ивэлд багтахыг зорддог, харин хүмүүнд хэрэгтэй зөв шударга ёс эзнээс ирдэг. Шударга бус хүн зөв шударга хүнд жигшигдэн, мөн шулуун шударгаар алхдаг хүнч хар санаатанд жигшигддэг.